세우기 엄두를 주도 공부했어. 세우가 오기노도 또 앞에 듣고 다다 위에 하나 오고. 어려. 어렵게 오고 있어. 어렵게 오고. 세우. 사슴 세우기 있던 거지. 산책갑지 있던 것. 대두인 산책갑지. 산책갑지 있더니 어 삼등급 공부했어. 삼등급 때 혼 산책갑지 때 다도 다 슬구고 그래 빨리 때렸어. 그거 대로 산책갑지 그때 혼 아우 어렵게 잡았어. 세우기 엄두를 그때 오고대했어. 아, 이렇게 저거다. 어느 군데로 갔어? 아무것도 없지요. 아, 아따 이 대추도 약 이렇게 해라. 아무것도 대 야스탈. 애들마들 아무것도 없다. 아무 제시 못해. 세우 그때 아무게는 없다. 인딩굴 왜지? 그때로 아빠 비 이 고로이 아무고 시다다이 아무고 세우기엔 갔더 세우기엔도 세우기엔 산업은 들게 왜지? 다르가지 않든 그때 아도 도시 хүүхдүүд яс тална дээд үеийнх нь цэвг өгс. А тэгэхээр энэ өргөж явсан та дараа чуугсны бөөмд яс талын 7 үе өгөөд өгч. Цэвгийн гомдорж сүулдэг гомдорж нь хаягдаа баадууд орж ирвэл. Би хар нүдэн хуу татвуугүй л аавыгаан хайдаг. Тэгээд л хаа явсан газар нь дагаж явдаг навсай хавайлаа. Өглөөд оны жирээд л нар ширтэн шүүдэр шүгчэн гүйдэг. Чөдөр томорд барилдсан ихэж л амжуусны шагнал морь зайдан унаж аваран хөтлүүлж ирхийн жаргалыг төсөөлөшгүй. Шилгээхт нь шидэгдчихвээ гэж айхай болгүй. Хүсэл дан хөтлөгдөн тэртээ тэнгэрийн хаяа руу нисмэр санагддагсан. Бэлчээрийн адуутай цугэр их уртын дуу чагнаархан тийм гэж одоо ч илэрхийлэхин аргагүй жингүйдэлд ордогсон. Аав хаяан аргамжан дээр битгий гисгэ. Морин доон зөв талаас нь оч. Чөдрөн өрөөлдөж аваа. Миний хүү цэцэг битгий тасал амьтай юм шүү дээ гэдгсэн. Үг болгон нь ухаан, үйлдэл бүхэн нь утга байсан аав миний багш юм та. Заасан нь битгий хэл заагаагүй бүхнэн ч эрдэн байсан эсэхтэн мөнхөд залбирнам. Эмэл дохоос эхлээд морь гэдэг чи ердөө дандаа л хүний оюун ухаан шаарддаг. Ер нь морь тарлахад эмэл хохгортл таран доочоогүй хөөгд замд оолчдгүй гэж хуучны. Дээцүүдийн сургаал юм уу аап маань ер нь хүний үгэнд орж хүн ахтай дээл захтай. А өөдөө яваа хүнээс үрээд байгаавч сусэлдэг тэгэхэд хямрын дарц байдг юм шүү гэж хөвөлгшээд сайн эзгээ өвлж авсан унаах тал бий бахархдаг ааваараа. Энэ бол баадууд оржийн сайн баяр бит хоёрын сэтгэл дэлгсэн ярианы нэг л хэсэг. Сүхбаатард дэхнэн бүрэн зөгтэн уурхай гэж байсан юм. Байсан юм гэж хэлэхээс жаргахгүй балгас болсон газар л даа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хуучнаар Ястыбэс дөржижгийн хошууны хатган дөрж далайвангийн хошуун утаг бүрэн зөгтийн урхад шилжин гэрж суурснаара баадуу дөрж хэмээгдэн авгайлагдж алдаршин суугуул нутагтан идэжчээ. Аргачгүй юм биз? Тэднийхэн одоо 3 дахь үеэрэн энд нутаглаж байна. Харин бүрэн зөгтийн уурхай татан буугдаж засаг захиргааны нэгж устснаас Сайн эцгийнэр саван хайлсан ч орон нутагтан эргээрэн эзэнгүүлжээ. Дорж хэлсэн л бол амндан багтаадгаас болж тэр хувийнхан эхэндээ түүнийг баадуутай нөхөр гэлцэн өөлж сүулдэн үнэнд гүйцэгдэж баадуу хоч цол болон хадагдаж хатаган дорж баадуу дорж болон мөнхөрчээ. Ийн мөнхөрх хотгийг олдлон хөдлөмөрсөн доржийн эрдэм цаглашгүй. Туулсан амьдралдан домог шиг санагдахаар үнэн төг тойрвсан баадуу дорж гэж эгэлгүй эрдэмтэй энэ хүний хүү доржийн сайн баяртай бид хуучилсан юм. Хөлд хэлд орхосон л эцгийнхэн дэргэд дэлүү шиг наалдсан энэ хүү эдгвээ ёстой л ширийн хатааж явна. Өөрсдийнх нь гар дээрээс зарагдсан хурдан хур задууных нь 61 азарга сум, аймаг, улс бүсийн наадмын айрг төрөв авсан тухай алдарт морь шинжээч бат болд.
Монгол адууны эрлиц зүйлэлтийн алдаа оноо номондон нотлох баримттай батлах их сурвалж тань онцлон өгүүлсэн байдаг. Ёстой л Дэлгэр хаан уулан дээрээс Дэлхий бүтнээрэн харагданаа гэж агуу их сорбонор шин даштар уга нэгэнтэй хэлсэн шиг Баатуугийн бий болгосон адуунаас Сүхбаатар нутгийн адууны үнэн хурд үнэртгэнд битгий хэл ёстой ханха тавьна л гэж мэд. Мөнх хаан сумын малчин аймгийн алдарт уяач бураа бүрвжв. Баатуу дөржин тухай одоочтой ярих хүнгүй болж дээ. Дорж бол ёстой нэвтэрхийн эрдэмтэй уяач байлаав шүү дээ гэж цэнхэр дэлгэцэнд дурссан би. Тэр дэлгэн урны адуу тэгээд дүрм дааг байн давнгууда ганцхан тэр дэлгэн хүн баатуудаар үлдээсэн. Тэгээд тэр баатуудаар чийг бол одоо сүүлийн хүн ярих аж байж. Тэгээд тэр нэгдлийн мянган адуунаас ирсэн даагаар азраг тавиад тэрийг үй утам нь одоо төрийн наадмын төрт айр гэдэг нь дарж байгаа. Болохоор баатуудаар чийг бол бий бол одоо нэгдлийн хүлэгж би өөрөө бол дүгүн жоодгийн дотроо. Цагийн юм цаг таам байдаг цайдаг түүхч цаг хугацаатай. Тэгэхээр баатуу дөржийн үе гэж байжээ. Тэр тусмаа Далай вангийн хошуу нутагт шүү. Галшир бас энэ хошуу нутагтай айлсдаг. Баатууч тэдний ихний зүрхэнд шар ус хуруулж явсан талгаа. Хөдлөмөр зүтгэлээрэн амьддан өөртөө хөшөө дурсглан босгосон хатагн дөрж амныхан хайцганд багтаж гардаг өмөн өвөртөлж явсан өөрийн гэсэн бодолтой нэгэн болох нь юухнаас ч гэсэн харагдана. Үнэхээр тэрний тухай ярих хүн цөөрсөн ч гэлээ тарьсан буйн нь тал талд түгэн дэлгэрч хиймэртэй эрийг хоймрт тохлуулах жигүүр болсоор байгааг хүлээн зөвшөөрөхгүйгээд ялтавлээ. Сайн хүний үр сайн баяртай одоо хөөрөлдөй. Тэр нь ч одоо энд ирээд мөрөнцөлтөө садуултаа болсон юм байна. Нутгаасаа бол дэлгартар мөр том хөрөнгөө хээргүү, хоёргүү, гурав, дөрв, тав мөртэй гэсэн 7-8 адуутай л ирсэн гэдэг. Энд ирсэн нь нутгаасаа очиж адууга авсан байна. Адууга авсан. За. Тэр адууныхаа л одоо үндсээр өнөөдрийн адуу бий болсон. Тэр адуунаас хөрөнгөө гүүбэ юу энэ 10 жилийн хөрөнд тавиад тэрнээс энэ зэгэл хордон хөрмөр энэ шарва хонгор эднэс гарсан гэдэг. Хөрөн гураахад нэг галтар соёлмор үлдсэн. Тэгээ тэр их насалсан гэдэг нэг нэрэ байсан нь энэ мөр. Тэр одоо 38 онд одоо хураагуул хураагаад нэг 10 гараад үлдэхэд энэ шаргын сэтгэртэ, жавхлангийн сэтгэртэ мөр байсан. Тэгээд тэрнийг авч үлдсэн. Тэхий соёлмор байсан. Тэрнийг 74 онд бурхан болсон энэ зуулан шинт нэг яма ам гэдэг газар байсан. Хүн өнөө шүмгүүл үгүй юм яриад эсвэл 40 гарсан мөр болох гэдэг шүү дээ. Тэгэхээр л одоо 40 гарсан мөр 42 хүрсэл гэж ярьдаг байсан. Тэр үед бол би ямар мэдэх хөш мөр хүүхэд сургадаг мөр байсан ихтэйлт. Тэрний яагаад сайн мэдж яаггүй энэ ах нарыг сургадаг. Би тэр дэлтгэлтэр мөрийг чинь айгаад 5-6 наснда унаагүй гансахгүй цагаан мөрөс уусан. Аав чинь хэдэн хонд одоо хаанхын наадамд анхныхаа айрг төрөг авчихсан ба ямар мөрөөр 1956 онд Галтар Шүдлэн гэдэг хүний Сүзэг Балдан гэдэг хүнээс Жанамта ундаг дугуй 500 төгрөгөөр авчээсэн. Галтар Шүдлэн. Галтар Шүдлэн. Тэгвэл 56, 57, 58 онд төрүүлгээ 59 онд урагт орсон. Тэр ямар өгшлээд байсан? Тэр одоо энэ Тайж ядууны Сүзэг Балдангийн ядууны хээр газар оны төл байсан. Яг ид уралдчих оргил үе нь одоо хэдэн хэдэн он юм бэ? Ер нь оргил үе нь бол одоо 56 оноос 70 он хүртэл 15 жил бол морийг дандаа төрөө ам хүзэнд оруулж ирсэн цаг. Тэр нь анхаад нэг давн дээрээс одоо дөрвөн айрг төрөөмөр аваад явж ирсэн ч одоо хэд он блээ? Тэр чинь 63 4 он. Одоо босоо цавдрын өр хөрөн мөр. За. Тэр төрүүлээд 63 онд азраг одоо хурдан хөрөнд 10 жилийн хөрөн төрүүлээд босоогийн богн өмнө босоо зэрэг төрүүлээд хар хязаад нь тавг нь өчд нөхөж морд төрүүлээд алагдааг төрүүлээд тэгээ дөрвөн дөрөвг нь авсан. Би 70 он хүртэл ер нь эрийн хямар дээш хямарын дарцэг өөдөө байдгийг. Би
танартай одооны энэ уяч залуусуудтай ажих морь хойшин хийж яваагүй. Тэгжэлд 70 онд 69 оны ба 70 онд чөдлүүрэ дэлдүү хөрөн амх тавд орсон гэдэг. Дэлдүү хөрний жартхан бай 2 соёлын дараагаар ороход Мөнхаанаас өгсөн. Дэлдүү хөрөн байнд ирсэн. Байнд ирсэн. Тэгээ байны хөрөн буюу дэлдүү хөрөн гэдэг. Тэр тийм онцгой дэлдэн чихтэй адуусан байна. Онцгой дэлдэн чихтэй адуусан. Уруулын их өнжүү утан шорттой. Жихэн сарвчилж байгаа юм шив. Дэл зүвд тийшээгээ тэр зандан хөрөл тэр их дуурайсаа дуу. Эцгийгээ бодвол арай том. Доржгон бий болгосон баатуу адууны бас нэг онцлог нь цагийн шалгуур даасан явдал. Нэг хүний бий болгосон угшил 50-60 жил амжилтаан арвижуулна гэдэг хэн хүний санаанд багтамгүй. Өөрийнх нь амьд сэрүүн байхдаа хүнд худалдсан, бэлгэлсэн 74 азраг нь аймаг сумын наадамд айрагдаж төрүүлсэн хосгүй амжилтын эзэн бол яахан аргагүй Доржгон. Морь шинжээч, судлаач, зураач Батбол энэ тухай нэг удмын адуунаас 6 хурдан адуу гарахад л шагшин ярицгаадаг. Гэтэл энэ хүн шиг олон хурдан адуу гаргасан хүн зүүн аймагт л байхгүй гэсэн би. Монголын үеийн дотор баатууд орчиг тийм өргөнд орсон хурдан адуу бий болгосон яаж хураач. 1954 оноос оруулаад айрагт хэрэгтэй бүчилжилийн тусрал тасралтгүй айрагдсан дотор баатууд орчиг 3 адуу онцгой хөгжүүлсэн байдаг. Нэг нь болохоор хар хамгийн адуу, нөгөөх нь алгийн адуу, нөгөөх нь босоо адууны адуу гэж байдаг. Тэр нь босоо адууны адуу нь тэр удмын дэлдэ хөрөн гэж ядаргаас гаралтай. Ийм удмын адуу гэвэл уус халзан, сувдан зэр гээд адуунууд байж байна. Ер нь баата адуушгийн түгээмэл тарсаад Сүхбаатар аймагт л байхгүй. Амд байхдаа баатад орж 74 урдан азраг өөрийнх нь адуунаас гарсан байдаг. Одоо ер нь сайн байрээ тоосоорол 120 хурдан адуу гарсан. Ийм тохиолдолд нэг хүнээс хэрэг байхгүй. Тэгээд ер нь нэг айлын адуунаас 5-6 хурдан азраг гаргал тэр хүнийг л шагшин махтдаг. Түүнтэй харьцуулах юм бол энэ бол агуу амжилт шүү дээ. Манай аав чинь олон дүр нудрагын баяцуулын хүүхэд ай маний үсгийн чинь бас тэр үед олон малтай байсан байх тийм үү? Бас олон малтай энэ чи ажил жаалмаа хагч гээд ээжээ жаргалгүй чинь Мөнхан дөвшин ширээ 75 толгой малтай 25 боттой энэгээрээ дүшгэлээд адуу аваад байдаг. Тэгээ илүү дутуугаа найд нөхдөдөө тоолуулдаг. 3-4-өөр нь тэгээ албаоногдийн өгдөг. Тэгжил адуу авчаас. Тэгэл энэ олон азаргануудыг гаргасан. Гэтэл хазаар даахгүй хармартай ирээд төрүүлээ гэж бас тийм яриа гэдэг одоо хазаараа даахгүй морч гэж юу ах вэ? Тэр яасан мөр одоо тэгж хэлсэн. За тэр 63 64 он дараалангаар нь төрүүлсэн хурдан хөрөн бог ном нь өсөж ирдэг гэж хурмар. Тэгээ дөвшин яг 70 он мордгүй болж явгны газрын мөр төрүүлээ гэж энэ бүрэн зөхтий чинь одоо нэг ажилчин албан хаагч малтай ирсэн биш гэдгийг штэ. Ан хөдөөгийнх нь зарим нь. Тэгэхээр одоо ажилчин албан хаагч юм одоо Мөнхаанд очиод 2 жил урцаа 65 онд 2 хөрмөр аваач, соёлом 2 аваачиж. Тэгээд нэг өвөл 8 уралцсан, уралдахад 8 төрүүлж ийсэн гэдэг. Ордон хөрмөр. Тэгээд 6 сарын нэгэнд төрүүлчихсэнмөр очисон. Тэгээд өвөлжин уралцчаад хазаараа дааж ирсэн байнда гэж хэлсэн гэж одоо яриа гаргасан. Танаахан яах дээр хаварч уралцсан харшсанмөр хазаараа дааж ирсэн байна гэж намаа доромжилдог ус. Өнөөдөр нэгийн төрүүлгийн харнууд дэ бүүдэ. Би хэлсэн. Тэгээ хоёр мөр дараагаар орж ирсэн. Хар мөрөнд төрүүлчихсэн. Хурдан хөрөнд төрүүлээ. Хөрөн мөрөнд. Хатан төмөргөө хөрөн мөрийн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум хүн байсан. Хатан төмөр гэдэг. Тэгээ тэр хөрөн мөр төрүүлсэн гэдэг. Та аагаа багт хичнээн айрх түр авсан байна.
Би аавыгаа байхад одоо тэр байна. Аавыгаа байхад би нэг 5 төрөө 10 дайрыг авсан. Аваасаа хойш нийлээд нэмэгдээд 12 төрөө 14 ам хүзүү 27 до 50 ад дуу байрлаж байна. 50 гарлаа. Аавтайгаа уучих уу? Аваасаа хойш уучих уу? Хоёр ялгаа байсан. Оо ялгаа байсан. Ямар ялгаа байна? Адууны чангах, адуу шороонд орох энэ нэдрийг чинь мэдхгүй юу? Адууны ир өнгөрч гэж байгаа болоо шороонд орулчихсны мэдхгүй амьсгаа суучхад нь тэр андуурч явж ил хөглж ил явж. За. Ир орохоор тэр яаж хадгалдгийг? Ир ороход адууг ер нь эмээлт амралт өгнө. Бүр адуунд нь тавьчихж болдог. Ер нь адууны ир хадгалахад нь 3 хоног 5 хоногт нь хадгалж болдог л юм. Ир орж байгааг яаж мэдв? Ир орж байгааг адууны өөрөө яс босоод ирэх адуу босоод ирнэ хэвшин адуу адуун дээр янз янз л да. Манай миний одоо энэ алдаг азургуул босч ирнэ хайрцаг гэнтэй болно. Босоод имтэй болно. Толгой дээгүүр болно. Гэдий зогс. А хар азургуулх дээр ор хөнгө зогсдог. Толгой доошоо зогсдог. Адуу адуу янз янз. Морийг яаж хурц суулгадаг вэ гэхэд мухтимор сайн байж ичил морийг хурц суулгах. Нийлэр хэмжиж явсангүй тэр мороор хэмжиж одоо шарва хонгороос гарсан, цэглээс гарсан, цэгэл мөрнөөс гарсан морил хурдан баг гурвнаас их мор тавьж өгөн баг гурвнаас их цуг ирэн морийг дундаас нь тосно. Тэгээд л зэрд мөрнөөс үзүүр дээр сугараад л гарч яхаа шарва хонгороос дотоохон гарч яхад айрч жилөөд сугараад гарч яхад холлогчтой. Аавал морийг хэмждэг биз. Би аавыгаа нэг адуу хоц таних бүү азраг энэн сайн өнөг байна. Тэр нь ийм адуу хүний өөрийнхөө өөрийн юм шиг мэддэг. Мор төрүүлнэ аригц энэ нь төрүүлэх юм байна энэ гэдэг. Мор өнөөдөр минийх төрүүлнэ гэд хэлдэг. Энэгээр нь бахархдаг. Адууг бол алдаа оноо хараад л мэд. Адуу ер нь өөрөө гардаад өөрөө санаачлаа хөдлөөд өгөөд адуу өөрөө бас их юм зааж оруулна шүү хүн ухаас уулахад. Өм гэдгийг та юу гэж ойлгодог юм? Өм гэдгийг бол одоо ер нь өөрөө адуу хурдан уяа засч чадаад эртээ залуу насандаа байгаагаараа хэлж хурдлж ясан байхад залуу насны өм бүлүү гэж боддог байсан. Тэгтэл аавыгаа морь айргид төрүүлж хүүхдээ хараа сонгочдөг 5 настай хүүхэд байсан манай эхчийн жаал 86-онд хий настайга одоо 6-атай хүүхэд байна. Жолоогоо алчхад авч чадахгүй эрзэн жолоотой төрүүлчихсэн. Цугрын хуулийн төрсөндөө цолтгой хөрөн шүдлэн одоо тэр зург нь. Тэгэхэд ердөө 70 дээр хөлн ганцгаараа даруулаастай эрзэн жолоотой төрүүлчихсэн. Тэр л одоо ер нь хүүхэд ахвайнаас өмтэй хүн хүүхдээ харж таньдаг оройн тарлаад одоо унчхаар болжээ таран төслөхгүй байна. Ер нь морь тарлахад эмээл хохортол таран доочоогүй хүүхэд зам доочдгүй гэж хуучны. Аа бодон даагайгүй морьчлэн ахын төрүүлчихсэн. Одоо бодон даагайгүй эр хүн унган даагаар өмнөйд тэгж өнж төрүүлчихсэн. 87 он. Авал морь өөрөө орж ирдэг. Их насны морь нэг өмнөйд. Ийм л хоёр өмнө байдаг юм да. А соёлон мор болох дээр эрийн хямор байдаг юм аа. Хязаалан мор эр хүний саа байдаг юм уу? Хязаалан соёлон аль төрүүлэх ээж үүсгүү гарсан бүгдээс л төрүүлж яах газар. А бол их насны мор орж ирэх унган даа хоёрыг төрүүлэхийг л би ер нь өмтөө хүн гэж өөрийгөө тэг. Ер нь хүн уруудаж яваа өнөөс тугал ярууч авсан даллагны сав байдаг. А охиад то авах сангу юм төрдөг юм шүү. А өөдөө яваа хүнээс үрээд байгаа цусэлдэг. Тэгэхэд хямрын дарцэг байдаг юм шүү гэж хэвлэгшээдэг ус. Тий, олон адуунаас ягаад олигтой адуу гарддаг уу? Цөө адуунаас ягаад ордон боёо төрөөд байдаг юм бэ? Энэ бас ямар очих шалтгаантай? Энэ үл олон адуунд болох дээр хүн ажил хөдөлмөр нөр их хөдөлмөрийн эдлэлтэй. Бүгдийг сургаж чадахгүй. Адуу үржүүлэхэд гэцүү байдаг. Азаргануудын дор дорн сөлөх гүү бүгд эмнэг байх юм бол тэр бүгдийг сольж яаж чадахгүй. Тэгэл адуу ер нь ос тусмаа хүний өөрөө адуу цусандаа ордог л доо. Гүү эмнэг байх ямар амаатай. Гүү эмнэг байна гэдэг чинь адуу
морь ургалахад цөөхөн байхад морь үлээд шуур бороо авахад уртуур нороод гараар өрөөд авдаггүй байвал сая л одоо ижил төссөн бол Монголын бахархал. Хүмүүс одоо аль гайгүй гэсэн адуу мал гүү цоглуулаад одоо гүүх цоглуулж шүү дээ гүүнтэл учир байна 80% нь. Тэгээд тавиад багт ганц нэг кэн гүүнээс гардаг гэдэг нь тэний ямар учиртай. Бүгд л сайн адуу тавиад шүү дээ. Яга бүгдээрээ сайн гарах. Тэр одоо азар гүүний тохирол байдаг гэж ап маань ярьдгийн. Тэрнээс хүн сайн гүүгээ өтөг морь худалдаж явахаас дандаа сайн гүү аваад тавиад байх юм бол тэр нь унаглаад өгөөдөө чадахгүй хүний хүртэл адуунд оруулах юм шүү. Их насны морь аваад, их насны азраг аваад, яг хүний хурдыг аваад мэрэгдсэн нэгэн том хүн морь уйн үхэхээс үл хүний сайны аваад хойш нь оруулж явахөөс дээш нь тахиулдаг бас ховор байдаг. Манай атууны одоо тэр нөвөг дээцээс удамжилсан аав юм нөгөө атууг өөрөө үржүүлсэндээ байдаг байх гэж санддаг. Ер нь толгой томтой, уул тавг томтой байдаг. А тэгээ энэ дөрв үе одоо тав дахь үе, зургаа дахь үед 6 дахь үед орж гээ. Тэгээ энэ удам нь одоо дасахгүй явдаг нь бол одоо азар гүүг цуснд нь битий нийлүүлчихээр гүүний удмын гений сайн бичиж яв гэсэн энэ л энийг л хадгалж явснаар л энэ өв удамж хадгалж яваа авах гэж боддөг. За би анх сайн баяраасаа 2 адуу авчихлаа. Мөнхааны 80 жилд орцсон тодорхой морь гэж бүргэд хөрөнгө авчимөр авчихлаа. За мөн өөрийнх нь энэ босоо хөрөнгө адуу гуйлан хөрөн азрах. За чинийгээр азрах хийж аваарай. Би өөрөө тав өөрөө шууд заагаад тэгээд одоо баад хөрөнгө азрах авч ингээд анх 2 адуу авч үлдсэн. За одоо бол сайн баярын хасвал би олон адуутай миний алга газар 2 байна. Хар зэрнаас 1 байна. А босоогийнх нь хөрөн дээр зацнаас 1 байгаа. За мөн манай сайн баяр чи өөрөө яг аав гэдэг дураасан эренгийн дураараа би нэг адуу авахгүй болсон чи би чиний машиныг авна. Чи надаас гуу адуу ачаад өгсөн. Тэгээ 2 азар гуу адуутай. А 4 азархтай. Тэгэхээр би бол одоо баад адуудаар бол одоо халигдцал хэцэлэнтэй. Наад маань адууныхаа 3 үеийг өнгөрөөгөөд борхон болсон. А одоо бол миний алаг адуу 5 дахь үе, дэлдэн хөрөн 4 дахь үе, хурдан хөрөн 7 дахь үедээ явж байна. А энийг бол одоо гүүгээр нь гүү талын 5 үеий дамжаад азраг нь их талаар нь яруу 5 үеийг ярьж болно. Эцэг талаар нь их эцэг талыг хоёулангийн давч явдаг. Энэндээ л байдаг байх гэж боддог. Ер нь баад адууны тархалтыг ингээ Монголын газрын дүрэн дээр харах юм бол өвөр хангай, баяр хонгор, ховд ус. За одоо ингэ нэг тийм шинжлэх ухааны зураг дээр ингэ болох юм бол ер нь тархацаат. Чухам энэ л үзүүлэлтийн морин спортын түүхэнд байгуулсан агуу гавья гэвэл захина. Эдүүгээ баадуу адууны 6 7 дахь үеийдэр энэ амжилт 200 хол гарсан нь баадуу адууг угшил хэмээн хүлэн зөвшөөрөхөөс аргагүй байдалд оруулж байгаа юм аа. Баадуу угшил адуухаар та хүлэн зөвшөөрөхгүй одоо ингэж ярьж штэ. Би бол хүлэн зөвшөөрдөг. Нэгэд миний эцэг адууны удам биш. Хоёрт өөрөө олон хурд адуу гаргаж хурдзууд нэрд гаргахсал том уяач гэж бодох хөөс үл би аваараа бол яг баатуу өгчлийн адуу гэж хүн цаанаас нь ингээд дурдаад ухшил бий болгоод яриад байна л да. Айгу тайж адуу дагмад адуу өгчөд дагмад мэрэн гэдэг хүн биш. Тэг өгөн ноёны одоо галшир адуу гэдэг л дээ тэр өгөн ноёны адуу гэдэг хүү. Тэр дагмар биш хүн тэрэнтэй айлгын хүмүүс баатуу адуу гэдэг юм шүү. Одоо би үлүүд одоо тэгж ярихдвал над нэгд эцгийн мөн хоёрт одоо миний эцгээс өөр удам мэдээгүй уйсан эн манай өгөө сандаж уугаач гэж л байна. Энэ борын ногоон чомчхгүйч гэж л байна. Мөл азаргнууд сайхан адуу авч тавьд нэг нь уйдаг, нэг нь хурцуулдаг. Ийм ус байхад би ийм хүн зөндөөл байгаа гэж бодож аавыгаа жирийлэг хүн гэж боддог. Баа дуу гэдэг нь уг нь дорж гоон хочлоо.
Тэр үед нэг их чанга дуутай сэрүүлэгтэй цаг байлаа да. Залуу халуун аатай жаатай доржин аманч болж өгдөг байж. Адууган ирэхээс өмнө аман төрүүлчээд байдаг байж. Тэглэр нь л уулс амтан өгсөн хоч. Доржо амныхан хайрцагт үүнхээр багтаад байхаар нь өнөө хоч нь явандан цол болж нэг ёсондоо шилдсэн утга агуулах болсон гэсэн үг л дээ. Тэгэд эцгийнхэн нэр нь орхигдож баатуу дорж хэмээн хүлэн зөвшөөрөгдөж хүндлэн авгайлагдах болсон байна. Одоо бол харин баатуу дорж нэр баатуу адуу болон хувьсан өөрчлөгдөж нэгэн биеийн хийж гүйцэмгүй нүсэр ажлын ард гарсан баатуу доржийн гавьяг бүхний терэн хүлэн зөвшөөрч түүний бий болгосон адуунд баатуу адуу хэмээх нэг ёсны сертификат олгосон нь энэ. Амны хаан хайрцагт багтаж адуу судлалд оруулсан хой нэмрийн үнэлсэн хүлэн зөвшөөрсөн хүмүүс энэ л алдрын тэтмийг баатуу доржид зөөж өгсөн юм. Одоо ч намайг татгалцсан татгал заагүй энэ 60 хэдэн азаргын азаргаар л ер нь одоо бодоход бол ингэчл ярд нэрсдэг ингэчл омогшчиг олон нийтэд түүх болж үлддэг юм байна гэж одоо бодож байна. Баатуу дорж гэдэг хүн чинь болоо ерөөс адуу хүн болгоц хүн байлаа их юм дэг хөдлөмөрч. Ер нь одоо баатуу өвсөл хийдсэн тэр хүний нэрээр л тийм адуу гарсан шүү дээ. Ерөөс нь уг гуруу муруу нэгээд бүр зориг дор бэлтгэсэн юм шиг. Тэгээ хоолоос нь арахаар дашаа толгоноос нь хавргам ингэж цагиргалт нүлээ гач харагдаад өгдөг. Тэгээ ер нь голоор их бүдүүн тэмх тавирсан адуунууд гэдэг юм хэлээ. Доржгоон бий болгосон бас нэг гавь явал баатуу адууны туур. Эдний адуу үнэхээр онцгой туурт. Ёстой хуланч атаархмаар гэж болно. Нэг ёсондоо ийм туртай адуугаан доржгоон анхлан муу гуталтай адуундаа тах тавьж байж ясмахандаа тултал ойлгосон учраас баатуу адууныхан байлдан дагуулал болгон бүтээжээ. Тэр одоо яг орой тарлаа цагаан хайл ам болсон гэж төгдгийг. Аав юм баатуу баатуул гэдэг үгээс их насны мөр азаргын төрөв авчих дээр өнөөх болсон. Тэгэхэд 70 онгийн гошуу их насны азарг мөрний төрөв алдаж яваагүй гадны мөр төрүүлэглээ гэдэс. Орой эн ажил амжихгүй довон дээр нь тарлчихсан морины татгад датсан морины сэвгнээ өвчлээ гэсэн туурн алгуус гахайн үсрээчсэн байсан. За. Тэгэд лавар зутгаад нойл өрмөр өрмдөд тэгэд төмөрөцсаар нь үдээд. За. Гахай гүлм авч дөрөнд дотроосоо цоолж авч наагаад. За. Тэгэд шүн хоноод өглөө идүүлээд тэгээ мордуусан гэдэг. За. Тэгэд ямар санд миний хар муу гурван хөлтэй ч гэсэн сайн хөлийнх нь хүрцээ муу хөлийнх нь гүүхцээр гаргаар осрын мэл чэдвэр та хоёр хүргээрэй гэж хэлсэн гэдэг. Тэгээ амтныг шуугуулжээсэн. Тэгсэн одоо хөлтэйгийн гүцээгөө хөлгүүгийн гүцээгөө хөлтэйгийн ааж үсгээ төрөв дөрв болж гэж хэлсэн. Тэгэд алаг дааг нь ганцаараа ирсэн. Тэгэл дөрвөн төрөвгийг нь авсан. Дараа жил нь мөн дөрвөн төрөвгийг нь авсан. Бүх дөрв дааг дөрвт орсон. Хурдан морины хон уяа сойлгын тааруулах уяач хүний эрдмийн урланд ийм бүтээл төрөх хүртлэн туршлаг хөрөнгөлүүлсэн хүн хуучны өвгөн ноёноос хойш доржгоо байсан гэвэл мэтгэлцэхэн гарч ирэхгүй нь ойлгомжтой. Энэ таны ээжийг аль нутгийн вэ? Манай ээж энэ баг хартлын энэ хууч өлзийт нутгийн. Оо за одоо Дөвшингийн хөнгөс. Дөвшингийн хөнгөс одоогоор. Хууч өлзий сум гэж яаж гэдэг Дөвшин бац. А таны тэр адууны одоо дээд өгшлийн тэр гол зонглох үүрэг гүйцтэй зүндүггүй юм шүү дээ. Тий. Зүндүггүй ч таны ээж мэж хамаатай юу? Манай ээж тал хамаа хөвөлөд манай ээжээ жаргалгүй юмжийн долоон хүүхэн гэдгийг жаргалгүй өргөмөл тал яхна. Дүндүггүй олох дээр пади залан гэж хүм байсан нөгөө хилмэгдлийн үед баригдаад ивцсэн.
уран гэндийн юмсыг гэдгийг. А энэ талаараа бол Зусмахны хам аваг шоол талын хам атал ус та одоо өргөмөл тал. А яг дээд үдийн нь бол мань ус мэдхгүй өмжийн 7 хон 7 урал гэж ярдгий. Тэрний нь бол одоо мань ус мэдхгүй ш. Өргөмөл талынх нь бол гэж санддгий. А тэр хингэргийн зөгцсайхны хэр адууч нь танаа ямар адууны өгчлөг лээ? За энийг одоо би өөрөө тодхож мэдэхгүй байна. Энэ хүн мөр хоёрын удам сая ухад нэг саднасдаг сааруу яхуу хүнд ирдэг гэдэг шиг ямар би мэдэхгүй. Энэ хэн гэж Дорноговын Эрдэн тогтох гэдэг хүмүүл тэрний тодруулсан. Надаас авсан юм аа. Би энэ цэрин дэждэг юу хөрнийг сувдан зэрдэг өгсөн. Тэгсэн манай адууны юм өөрийн унган адуу бол цоллоод 35 саяар дамд юм лөө. Англи тэнд өчсөн хон баатуу өгшлийн адуу юм шүү. Би энэ эцгийн дээд талыг ярьж баатуу өгшил гэж байгаа болохоор би мэдэхгүй та нарыг танихгүй гэж нодл над ирж наадам дээр хуучилж ирсэн. А Бахраа очир үеийн алдаг манай унган газар байсан. Бахраа очир үеийн алдгийн төл тэр Эрдэн тогтохын хүрээ азрах 17-той ам хүзүү зодог тайлсан гэж юм лээ. Тэрний төл сувдан зэрд хингэргийн зөгцөөхний хэр гэж л тэр хэд ярдгий. Би үлүүл энийг удам судрын мэдхгүй ш. Тэгээд өөрөснөө тодруулж ярилцах ярьж яхаа юм сонссон. Алаг одооны нэг аац цаан зогсожгоо давтэргүй цаан гişigdл хоёр үл өөр л дөө. Манай алаг одоо ер нь эзнээ таних нь таньсан хүндээ наалдах намархан танихгүй хүнд эрэх буцах нэг дороо олон эрэх хуцааштай л да. Тэгэл энэ олон шинжээр л ап маань энэ талаар татдаг гэж ирсэн. Мань усвол одоо л ийж парацигдэж одоо л энэ адууны темирхүү байдалтай байна. Зан дөрхийн өвлж гээд тэрнээс залууд бол мэддгүй баран ба. Би ааваасаа 33-та үед болсон. Энээс хойш асуух юм, дурддах юм, асуумаар ч юм их л гардаг юм байна. Сайн баяр бүтэн өдөр шөн хоёр ярилаа. Яасан ч дуустгүй яриа юм, яасан ч цуцдаггүй хэлвэлээ. Анзаараад байх нэ нэг л юмыг хитэнтэй давтан ярих. Тэр бол унлаг эдлэгэ. Аавч мөрийг өөрөө яаж эдэлдэг вэ? Манай аав ер нь 360 хоногт хавсаргын үйлдэл эдэлдэг босдод нь эдэлж гэдэг. Ер нь нэг мөр доо талын мөр нэг 25 хагас сар тавиад л ханшнаас ууш 5 сарын 20 гэхэд л барьчихдаг. 45 хоног байгаад то их адууг нэг хагас сар хүрхгүй л тавьдаг ус. Энэ маш өөр 21-тэй гэсэн юм. 21-тэй тий. 21-тэй маш их хүмүүс мөргүй л юм. А энэ одоо 95 оны оног 99 он цоёлын мөр төрүүлж ийлээ. А 96 он дааг 11-т ороод шүдлэн уягдаагүй хязаалан нэг ам хүзүүд Мөнхан дөрөвт ороод өвшин ам хүзүүдэд. Цоёлын мөр Мөнхан тол төрүүлээд 8 настай мөр дөрөвт ороо 9 настай мөр 2004 онд хол төрүүлгээд тэгэд зарагцмаар а өөрөө догш хүн дарми мөнгө төр гэдэг хүнд очиж нөгөө хармаар биш тий тэгж очиж төвдөнгөө наадам төвдөнгөө наадамд гуравт ороод нэг ам хүзүүдэд юу дүнжин гар сэлэнгийн дүнжин гарт нэг төрүүлээд тэгж гад ирсмэр над 17-той авчиж өгсмэр тий тэгээ одоо ирээд 3 жил болж байгаа одоо 4 жилийн үр үзе 21-т онгоор 21-т болж байгаа юм даа. Аа чи таны ямар адууны угшлуу эцэгх тал нь? Аа миний энэ эцэг Сүхбаатар сумын бүдгэ юм гэдэг адууны хар гуу аав зүүн тэнд авчихсан унах. Эхний сумынхаа өмнө танд авчирсан. Тий. Уга тэрнээс өмнөх адуу. Аа за. Хуучин хар мөрний хурдан хар мөр гэж байсан. Тэр 69 он цоёлон
71 он 77 төрүүлсэн хармаар. Тэрнийг их алхтаа тавиад шүүгэр харгуу өгсөн. Тулга ахад гүүгөө өгчхөөр юусэн. Эргүүлж хоёр харгуу өгсөн. Том харгуунаас нь хар азрах зандан хөрн тавиад дэлдүн хөрний төл зандан хөрн тавиад хар азрах гарсан. Энэ гарсан. Тэгээ нэг ихэн ийм хурдаад азрах мөргөө гарсан. Энэ нусах дээр ааш өнгөнтэй эцсийн сүүгэрэ нарийн арай шоргоолж ингэж удаад ааш хурцлах дээр азрах тавиаг өмөр хийсэн. Нөгөө ихэд их тогтуун сэтгэлтэй том дэлгүр туураа гол өлхөөс өс ихтэй. Өндөр бундаатай тийм азрах ус хар азрах. Хар азрах маань бол ер нь шүдлэн хязаалангаас эхлээд аман хөзүүдэд 5 аман хөзүүж 2 төрүүлсэн. 2 3 төрсэн. Тэгэл энэ 10 оруулсан хүн дээ. Энэ адууг ер нь зөв хэлбэл ингээд одоо бол одоо сайхан байх юм тийм. Ер нь адууг зөв хэллээд нарны хоргүй адууг өөрөө тэжээлгүй байглаараа байвал адуу наслтны дүү би санддаг. Адууны хор тэжээл өгөө хорыг авч чадахгүй нөгөө мэдхгүй юмар ордох мэл хазгаа гэдэг бол хуучны уугаас ил талд өвөндөө нэг бодлын гатуу нэг бодлын үн яхарахгүй нөхөв. Нэвэл бол энийг бол тэжээж байж яваач одоо тэжээдгүй тэгээ мөнгө төвд очиод бол тэжээд мэжээд үтсэл бах тэжээж бодох төв газар өвс дачир төвс өрөнгөн газар хүм тэжээх нь үзөө хөдөө ийм сайхан орон нутгад бол тэгвэл тэжээлийн хэрэггүй гэж боддог. Тэгээ ямар хань даам гарч чад өвшөнд тэжээлтэй мөр дэлхийн 3 мөр ирэхэд 52 55 хөл ургаагүй юм байна ажилхал 4 хөл дээр минийх төрүүлэх байх гэхэд та замын мэлаач хөдөө гэж яасан. Замын мэлаах нь 70 төрүүлэх хараараа гэх тэгээ 70 төрүүлгээд тэгээ одоо унахч хүүхэд одоо өөрөө ч бас нэг харьлаа мөгтөрийн аав ихтэй ер нь улсад нэг ихтэмөр очиж уралдаг залуу хүн ирлээ өмтөө байдгийг аав ихтэй нөхчихсэн. Ямар ч мөрийг унаж идэхгүйгээр уяна гэж ярих утгагүй юм аа. Баатуу дөржгоон адуу хизээнээсээ товор том их өсгөлөн. Энийн нууц нь унлаг эдэлгээ. Ухаана унган гэхэд л намар тамгалахтан унаад сургачдаг гин. Мала тарга тавэрэг авч чөмөг сууж чангарх үед нь унаж сургахаар адуу явандан өсгөлөн болдгоос гадна сургахлаар элдвийн ааш араншин суух нь баг байдаг гэж байна. Намар хүүхэд нь унгаан унууд 8-10 км газар сургуульдан явах нь уламжлал болсон учраас адуу нь ийм товир чанараан хадгалах нэг чухал үндэс болсон байна. Ингээд зогсохгүй даагаан өвөл хонинд унана. Уяа сужиган дээр байгаа дааг нь харахад эгэл том мөр шиг л харагдаж байна. Энэ насны мөр уух онцлог гэж байдаг байгаа тийм ээ. Таны хувьд одоо ямар насны мөр уух нь хэлбэр ямар нь одоо хүнд төвөгтэй байдгийг эсвэл ажилхан байдгийг юм уу? За би ер нь 6 насны адуугийн тэрийн энэ гэхгүй бүгдийг л бүгдийг л оруулж яасан. А бага насны адууг бол ер нь бага залуу занаас аапан зааж өгсөн. Унаар бага ордог уяа хүнд гарт орох нь илүү багад өвдөрдгөө хөл хоол яад хүн айлгадгүй. Багад өвчвсэн хүн зүрх суудаг гарддаг. Энэ бол баг 3 насны онцлог чухал энэ үл үнэ. А ер нь насаа хараад өөрөө сурахгүй хүүхэд байхгүй хоёр болохын алдаад. Тэгэхээр их насны мөрийг бол 4 сарын ас тавиад ханшны үе тавиад 5 сарын 15 20 төргээд бариад ногоотой уралдаад бариад. Ногоо цадж байгаа үед нь эмээлж хорон хөлсийг гарч ивэл уралдаа тэнхэж. Ер нь зөв хэдсэн адуу зөв хөргсөн адуу бага адуунаа. Эртэнгэд. Дааг уух дээр ер нь гусран дааг уухд бол ер нь ихмөр уухаас хүүхэд тохирдог бай. Ер нь өглөөөр ажил хиймээр санагддаг. Би дааг уухд сүүгийг гасдаг. Сүүгээр нь яадаг. Мордохт нь хүүлээч явсан гэдэг. Анхны л яад сургуу даагыг бол би сүүгтээ дааг хоёрыг төрүүлсэн. Сүүгийн дааг тавыг аригдуулсан. Гүү ном хүн байж азаргын ороо гарт. Гүү ном хүн байгаагүй эрт унгасан гүүгээ көхөөсөр дунгасан гүүгээ азарга хавар 3 сар мартаас хойш азарга унд
бичсэн хоёр. А тэгээ гүүний ороо аль эрт унгасан бүү аль нэг хөтлөж явж хөдөргөд жоохон яаж гүүг өгдөг. Аль эрт унгасан. Тэг жил жилд нь уу хазарны гүүг сольж 4 сарын 25 5 сар гэхэд ороо нөнгөрчихсэн азрах баригддаг. Тэгжээж морин уяа хийд. Унтдаг эдэлдэг. Морин уяа хийнэ гэдэг чинь холоос эдэлдэг яг 60 хоног 50 азрах нэг 40 хэд хоног морин нэг 60 хоног энэ төрөл эдэлж байгаа. Уяа анта шууд орд. Ер нь л багаас нь унаж, уйж, хонож, адуун дэртлэн мордож, чөдөрлөж, хөлийнх нь тэнцвэрийг сайн суулгаж, аргамжж, хоолнд хэмжээтэй сургаж, нэг үгээр хэлбэл юм юм үзүүлсэн болохоор тэдний адуун адуу шиг болж чүмэг суудаг байна. Уйвал сөрж таргалд юм байна. Ер нь адуу баг 3 наснд нь олон их уралдах, олон их сунгах, адуу шүлэмсэн сунчдаг, булчин задарчдаг, тамир дутаад ухулдаг, булчин мах дутдаг мор болоо. Тэгээ их насандаа өч тахгүй байдаг юм байна. Баг наснд нь уралдаагүй битүү морил 7 8 тө битүү морил 10 гараад тахгүй байдаг юм байна. Гэцээ хэдэд яаж суралдах вэ? Гэцээг үл ер нь мор үж унтаа гэж суларчих нь гэж байдаг. Уралдаж ирээд амраач дөө. Гэж сулрна гэдэг хуйгаа тавиад цороо бууж иржээд гэдс нь умас нарийн гэж бүтэн тавьжээж гэдс сая хойноос сулрна. А тэр үед нь ууж унтад шүүлээд тэгээд адуугаар нь нэмнээ дулаан ууж унтаж тавина. А тэрнийг үл ер нь найдвартай хамгийн сайхан арга гэвэл апл төрүүц сасны үед л адуу сулалд бүгдийг ууж унтаад адууны вас задрахын үед хавар ногоо задрах ногоо идээд адууны вас задрах үед энэ үл одоо хамгийн сайн суулга гэж. Одоо үл тэгж задлахгүй өвөл уралдаад өвөлжин уралдаад хавар уралдаад намар уралдаж гад 10 сар 9 сар хүртэл уралдаад тавьчих чинь тэгэнгүүтээ шар тарга авахгүй шууд тэжээлд оруулаад тэгэл намар жоохон тарга авангуут сойгоод тэгэл хөлсийн дотгочлуулаад мэдхгүй мэддэг нь мэддэгтэй хэлэхгүй намрын хөлсийг аваагүй мор эдлээгүй шууд одооны ус сойгоод байна. Намрын хөлсийг аваад хорон хөлсийг авчихсан хөвөө морины хөвөө цоод нэгжиг намар хагалж хөлсийн энэ анхны хоёр хөлсийг устгий. Гурав дахь хөлсийн эндэн шингээд шингрээд ирэхтэй. Тэгээ морио хорон хөлсийг авчиж сойд өгч одооны ус хорон хөлсийг авахгүй миний мор хөвөө байгаагаар нь сой зогсоогоор хуурай сойснаас болж морины хөлс дотгош орд. Тэгээд хэтхий олон хоногоор сойж энээсээ ууж морины сойсоор угаад зарим нь одоо ер нь өглөө орой идүүлж гад сойсоор угаа унахгүй шулчихж шээ. Зарим тэгчихсэн мор эргэж сүр таргалаа хөлс нь гарч ирдэггүй. Тэгэд халгаа нэг нагц халбаг гэдэг төрмөө халбаг гэдэг тэргээр литр усанд буцалгаа 500 грам өгдөг юм аа гэхдээ халгаа хамаагүй ихээр нөгөөд дангасаваар нөгөөд алаад авахч асуудал байдаг. Харж яах вэ? Ер нь медицний хүнд хэлэх нэг гэж хэлэхгүй байх нь гэхдээ энэ урдын ус чинь донтой хэмжээтэй гөхтэй адуу гөхсөн адуу дөрвөн хуруу усанд хүрийн сүү хийгээд чийдэмлээд өгчөө. Энэ жоохон гөхтэй адууийн тэнгиг хавар ногооны үед нь тэр өгчл үзсэн. Тэгэхэд одоо хүрийн сүүж өгдөг нь янз янзаар тариа тарихал энийг нь л одоо мэдхгүй. Майханд ддэг шүү дээ одоо. Тэр майханд ддэг асуудлууд одоо тав гүйцэхгүй адуу уяа ханчихсан. Одоо дахваад явах таар гэтгчихвэл үү. Гэсэ адууг бол уяаны үед одоо ер нь хоног хоошилчихлоо. Одоо наадам бороо шороотой хоошлох нь ари ирээ тэрэг гэсэн үг аргийг авахгүй хөлсийн одоо ер нь нэг авэ. Биеийн хүчний хөдөлмөр хийхгүй одоо зам мэдхгүй тийм үед бол палатаг майханд хийгээл хуучин хөлс авчихсан. Хүчийг хавлаагүй ямар сантай тэгээд хөлсөнд дотгшил. Аа намар хүчийг хавлаагүй гэмих байна. Гэмих. Одоо хөлсөнд дотгшоо орд. Туураа шойчих жоо. За. Энэ бол одоо ногоо идүүлээ таргалсан хойно хавар хүчийг энэ авахд сэвсдүүлэхгүй нэг хавар хагалж ер нь би үзээг юм да намар хагалдаг юм да тэр жилдээ буруу сойчихсан бол хуурайчихсан бол зун дахгүй зооны гараа ирдэг гаргаад үзүр байдгүй
гэдсэн тавигдээд бит. Гэдсэн ирэхгүй ийм ажил байна. А намар уруудуулаад өөрөө өвнүүл өөрөө унаад морь өчлөөд өөрөө маягтай морууд нэмнээд морины хажууд өчлөөд азраг мордыг ирэхдээ салхийн сөрүүлээд уруудуулж хөлсөө туур хаддах дээр нь үнхэн гөрөөгөр явт гэж цаатгалан. Эргөө шөгшөөгөр. Тэгээд салхиных нь уруу намар 9 сарын сууч 10 сар явгаар. Тэнгэрийн сайхны хар. Тэгээд нэг хоёр хөлсийг гусчихдаг. Тэгсэн адуу ер нь тэр нэг гурав дахь хөлсийг нь усан хөлсийг авахгүй биед нь шингээд тамир дутна. Олон гусдаг. Ер нь уяа ханаа давхар уяанд очих дээр их хөлстэй морийг зооных нь махыг үлдээгүй зоог нь гусдаггүй. Хөнгөн нар сусуураар нэг илсэн болоод зоог нь үлдээгээд хавир доод дөрвөн шүлтсийг дагуулж гусдаг. Тэгсэн адуу зооны мах бодгоо айтар гатуу хулсаар гусдаггүй. 2-3 ууж гадуу. Тэгэхээр зооны мах хальж ичих нь. Зураа хальж ийн хавцмах босохгүй болно. Зоонд ер нь урдчихсан адуунд айтар хөлсийн дарж бусаад байдгүй шүү. Одоо уян морины ч одоо хос уурсойз нэмнэ. Хазар одоо сүүл цомцгоны боолт энэ ямар хуу байх систем бэ? Тэрнийг бол одоо тийм өчтэй ийм өчтэй гэдгийг үл юу хоо цомцгоны боолт богн дэлнийх нь аясаар л хийдэг бог сүүлний боолт шууд арай уртл ордог. Ялгаа нь уртугнтэй байдаг бог. Сүүл боох морь цамцаг боох аль нэгдвэл хоёрт морины сүрж явахгүйч орж ирдэг сүүл морины сүлийг зөв тойруулж боох зөв татаас сурам боолтоор боох бас эр хүний нэг ахархал гоё харагддаг. Сүүлийг яаж боодё? Ахар сүүл нүгээр боодё. Сүүлийг ер нь ахар сүүлэн дээр тулгаж боовол морь зуцаа ирнэ гэдэг. Ахар сүүл урттаа дуу ер нь хоёр хуруу тавиад боодог. Тэрнээс доош ахар сүүл богинтаа дуу. Ахар сүүл богинтаа дуугаар тааруулаад боочход. Ингээд таны адууны ахар сүүл ер нь ямар вэ? Би ер нь хоёр алаг азаргын ясан сүүл нэг төө гарын ахар сүүлтэй байсан. Ийм азарг одоо хурдан байдгийм ба. Тийм богнох нь. Тийм богнох. Ийм богнох байдгийг юм. Шал өөрөд шүү. Ахар сүүл урт. Ахар сүүл урт ташаад авчихдаг. Дааганд нь тэгжил байдаг. Тийм. Дад чангааж үзээд. Тэгсэн төвдний сүүл хурдан хөрөн морийг 88 онд биедэлжсэн. Тэгсэн өвөл үед боох боллоо. Тэгсэн сүхэх миний хүлэмэл энэ алга бодлого хоёр идэлх шүүдэл гээд байсан. Тэгсэн яадгийн гэсэн боо. Тэгээ сүүлийг яаж бод. Гүй. Баримжаагаар боочдаг. Тэгэхэд нэг сүлднээс нь доош нэг төгсхүү тавиад. Тэгэл хонгоных нь тэнд хонгоноос доош гаргадаг үлдэ. Хонгоноос доош гаргавал гуйдлын. А ер нь сүүл өсгөнтэй адуу дэл сүүл өсгөнтэй адуу дотгошоо гуйдаад байдаг. Байдаг. Ер нь ахар сүүл богинтэй адуу хонгоодоо гуйдна байрна гэж байдаг. Ер нь урт нь хоош ахар сүүлтэй адуу хонгоодоо дэлж ингээд шарах дээр ингээд гуйддаг. Бас ачаал бий баг. Хүчж байдаг. Түүлүүд одоо ингэж шүү дээ. Ер нь бол хүмүүс ер нь одоо сайхан сайхан уяаш нар биш шүү дээ. Хасаг уу л байна. Тэгээд нэг жоохон тийм залхуурал гэдэг юм уу? Эсвэл одоо тийм бизнес өсөлтөө гэдэг юм уу? Одоо тодорхой мөрийг үн зодож авч уралддаг. Өөрсдийнхөө одоо тэр мэлмийг шалгах, баясгах асуудал жоохон тийм өөрөө өөртөө тийм санаалаа санамсарга хориг тавиад авч санагддаг. Энэ үйл яах вэ? Энэ бивүүд бодлогоо энэ адуу ирлийг зүдүүлэх энэ их үндэж авах бивийнхээ дээр бас өрсөлдөх маягаар цол олгосноос болж ирээд одоо ийм асуудал болсон. Одоо Монгол ер нь цолгүй байгаад уяач гэд тэр урдны уяач тэр хүний уяач гэж уяачаараа урд явсан бодвол хуучин цол хэрэгэн байгаагүй. Энэгээр явсан бодвол адуу хэрлийчихгүй хүн цолны төлөө хөөцөлдөхгүй байх юм болсон. Хүмүүс эвдэхгүй. Хүмүүс эвдэхгүй. Бивээ хүн хүндийн дэтмрүү явахгүй. Ийм л юмд хүрчихсэн цолноос бол. Тэрнээс үл аль улсад очоогүй аль сайхан адууга тэжээсэн дандаа насаар айрг төрөө авчээсэн олон сайхан дуурлууд биш үү энэ орон нутгад. Аавын өвөлж үлдээсэн өөрийн нэг морин тойби
өтөө аавын бас нэг төрч үрний босох дээр тэр талыг бодоод жоохон багч гэсэн юм ойлгосон юм болов гэж бас боддог. Тэгвэл энэ хэд адууны ул тавг ер нь цусны талд нь нийлүүлчихвэл адуу жигшиг төрдөг. Адуу богиносод ирдэг юм шүү, шил бөхөл гарна богиностөө үсэрхэг болдог. Туур хумснаасаа нэнгэрдэг юм шүү, цусны тал талаадаа нийлдэг юм шүү гэж над загсан. Тэр нь бас нэг үзэхэд ойлгомжтой харагддаг юм а. 6 долоо төмөрийг яагаад унжиж байдгийг. 6 долоо төмөрийг шалтгаан байна. 6 долоо төмөрийг унжидг нь баг насанд нь 1-2 уралдчихсан. Одоо энэ морийг махан чалам суулганаа. Азаргыг үл нэг л унжидв, 7 тойд нь унжидв. Тайж адууг бол 7 тойд унжидв. Энэ дэлдэн өрөн босоо адууг бол 7 тойд уралдаад байдаг. А өхөр адууга бол 7 тойд унжидв байсан. Махан зодог суулга гэхдээ бүтэн унж эдлэхгүй эмээллээд мор түүхэрчихдэг. Тэгээд дэсдгээ ирэн, тэгээд амсгааныг ирэн, ундгын өөхлөн, ингээд болохгүй болгоод. Уулан гавчиг долоотой өнжидг нь монголчуудын ухаан, бий балдар нь одоо 1 жил, 2 жил махан чалам суулгаж, адууг булчин суулгаж байгаа ухаан юм болов, далд ухаан юм болов гэж боддог. Өөрөөр ингээ юм нэг даваадуул дэгсдүүлэх одоо давхар далд утгаар хэлэх энэ тийм юм мэдрэмж юм хэрэг. Би тэр тал дээр бол одоо ёстой нэг уйсан мор болохгүй болсон адуу хүний өөрийн нэг хараад л хэлэхээс үл би хүнийг тэгж онгойлгож хүнийг тэгж дэгсдүүлэх тийм бол сураагүй. А үндсэн зам бол яг өнөөдөр мор ямархуу байна, хоолтой байна уу, хоолгүй байна уу хүн янз бүрэл асуудаг л да. Заавал тэрний бүтэн хэлэх шаардлага байдгүй. Өөрийн хувь таарсан таньдаг нэгэнтэй гай болохгүй үднэс хэлдэг. А энэ миний дүү 50-нээс төрчихөд байна шүү. Миний дүү цус уучихсан адуу биш байна. Энэ 50-нээс төрчихөд цус дагаж л ирдэг. А энэ дээгүүр хөндгүүр доошоо бууж доод нэг хөлд гуймл цус ирдэг. Дээд хөндгүүрийг аваагүй ч доошоо гасгаж болдгүй. Аавын сургасан сургаалууд өнөөдөр бас мөрдөл болж л байна л да. Тэр талаас нь хэлнэ үхээс үл би одоо хүнийг уухай хүний буруу талд нь имээ тийм гэсэн хэлдэг бол сонирхчгүй бодчих. Хошин шиг мэдрэмж ямар өөрөө? А тэр талдаар бол над мох. Наад нэг хүн чинь таныг зураад л хаадаг гэж байна уу? Оо яг энэ хүн нэг хараад үсийг хараад аапмын ингэж байсан та өнөөдөр тэр Батэрдэнд ах ирээ зурсан юм даа энэ түүхэнд үлдэнэ дээ. Энэ үл болно. Аж талаараа ер нь хошигнох юм л дандаа тэгээд хэтидүүлэх гээд байдаг хүн те. Аль талаараа хошигнох байх асуудлууд хүний нийгмийн асуудал дээш доошо юм байдаг л да. Энд бол одоо ичих юм бол айх юм бол байгаа байдаг юм. Ийм хүнийг зураач хэм үү, ураач хэм үү? Оо, энэ өөрийн төрчөөр манай аавртал морин иймэрхүү байдаг. Одоо ийм шинжэнтэй болоод байна. Хөл гараас нь эхлээд өсөөлөө зурчихад инээлэгжил байдаг. Өөрийн авхаж хорооны үзрийн мэдрэмж бас өөрсдөө төрцийн боловсрал да. Энэ үл бас гоё инээдэнтэй. Төрцийн боловсрал гэж сонин үг хэлж байна та. Цаанаасаа тийм байдаг. Энэ намын боловсрал биш. Төрцийн боловсрал. Төрц өөрөө ийм боловсрал авч төрж байгаа. Ояч чинь тэр төрцийн боловсрал уу? Ва энэ авиачуд бас энэ он удаан жилээр айхад цаанаасаа ч бас юмтай хүн төрж гэн тэр болгон яах вэ? Бас сургамж өөрийн ой санамж өвгөхгүй хөдөлмөр хоёроор бэлддэг бах. А ер нь цаанаасаа хараад ганцныг дарчвал зүгээр шүү, тийм. Хараад өөрөө тодорхой хүмбэл байдаг. Би үл аавыгаа бас нэг цаанаасаа төрцтэй юм уу? Энэ үе удмаа үлдээсэн энэ хэдэн азрах аль нэгийг хараад сураад дүрслээд иймэрхүү шинжэнд иймэрхүү мор юм шүүгээд над үлдээжсэн тэр үед л боловсрал байж илдэ. За, хүн дээр харуулчих юм да. Өөрөө дурсны зураг бас ахгүй. За. Одоо энэ шиг биш дурч байгаа. За. Энэ дээр залууж бол тээ. Хинд ирэхлээд байгаа юм байна. Энэ хэлж байгаа үг чи гарч ирсэн байна. Энэ юу вэ? Энэ юу? Энэ 13-т одоодхын ав маань эрхлүүлсэн гэсэн. Одоо тэрний төсөөлөд энэ хүнд яриаг уу бас нэг эрхлэх
өвцгийг мэдээд зурж илдээ. Тийм, нороогоо өөрөө тэгчихсэн. Тэгээд эргэлчихсэн зэрэг. Эргэлчихсэн зэрэг. Аав эргэхүүг бол бас мэдээд зурж байна. Тэдэж харагдаа. Яг зэрэгчүүд харагдаа. Тэгээд асуу хүний эрхийг олоод мэдээж зур. Энэ одоо цаанаасад бурхан ухаан дотроос нь гаргасан. Миний царин өвдс гэдэг нь тэр л дээ. Хүүхэд насны мөрөөд тэр аавын имийг сонсч явсан. Тэр л гоё юм. Тэр пэлтэр хүүхэд. Тэрнийг зурсан байна. За энэ их тал хаглаа. За ингээ зургийн юм надгалж байна. Таныг аяа шиг мөнгөл дээ. За баярлалаа. Хоч авгайлга, овг бас алдрын өргөл төрсний нот толгой болсон цорын ганц содн жишээ өвгөн ноёноос хойш энийл байж мэдэх юм шүү. Дорж өвгөн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хатгэн дорж юм шүү дээ. Амьдралдаа 93 жил л улсад хөдөлмөрлөж, дуусад он жилүүдэд нь адуутай ноцолдож, нэг ёсондоо адуутай нөгдсөн аав ээл нэг хүү. Эвдэрч сүйдээд эдүүгээ эрээ цэргүй сувдаг хүмүүсийн гараар ороод дуусаж байгаа бүрэн зөхтийн уурхай нэрийг үхсэн хэрнээ амьд юм шиг баатуу доржил гаргаж яваа шүү. Өнөөдөр баатуу адуу түгээгүй аймаг сум байхгүй гэж хэлж болно. Гэтэл баатуу доржиг мэддэггүй, за мэдээч гэж боддоггүй аймаг сумын удирдлага уяачтын холбоо байдаг гэвэл итгэх хүн харин олдох болов уу? Сүхбаатар аймгийн хурдан үгшлийн адууны 50% нь баатуу адууны цус орсон гэж адуу судлаачид үздэг юм байна лээ. За тэр нь ч баримтаар хангалттай нотлогдсон юм. Адууны тухай олон ном сэтгүүл Сүхбаатар аймгаас гаргасан бий. Морин Эрдэнэ сэтгүүлийн тусгай нэг дугаар дээр баатуу доржийн сайн баярын харазраг төрүүлээ гэсэн ганцхан л өгүүлэр байнлээ гэж сайн баяр санаалтна лээ. Хэн хүчтэй байна тэрнээс хүмүүс дандаа л айж жирэхдэг. Тэрний л нэг жишээ биз дээ. Нутаг захиргааны хувьд хийдэгдэж замгарсан нэг үнний хувь байхч баатуу дорж гэдэг хүн Балрашгүй улмөрөн зөвхөн Сүхбаатар аймагт төдийгүй улс заяараа мөнхлөн үлдээсэн нь гачлантай яа. Үгүйс гэж чадахгүй үнэн өвсөн мөртлөө амьд юм шиг гэдэг ёстой л энэ буй цаа. Хэнгэргийн цогц сайхны хээр, Базарваанийн сувдан зэрд, Дармаринчингийн алг, Ажнан Батардны улс зэрд гээд баатуу адууны удам мөхсөл төрийн төмөн их болж Эцнийхээ байгуулсан гавьяг эгүүрдэн мөнхлөн давтсаар байна. Хардал жанжин байсан бүрвжв хурдан атууны хаан дэвсгэр болох үржилийн гүүг Эрдэнэ далай жонон байсан хошуунаас олноор нь худалдан авч байжээ. Энэ нь одоогийн Сүхбаатар аймгийн Мөнх хаан Уулбаян сумд юм. Энэ нутгаас 1945 онд улсад 3 төрөв 10 айрыг авч байлаа. 1943 онд Мөнх хаан Уулбаян сумдын уяачид улсаас 5 төрөв 10 айрыг авсан байт юм. Энэ амжилтыг одоо болтол Монголын аль ч аймаг сум давтаж чадаагүй байна гэж морь шинжээч судлаач Батболд Монгол адууны эрлийзжүүлэлтийн алдаа оноо номондон тэмдэглэсэн нь байдаг. Эдүүгээгийн бүрэн цогтч энэ л нутаг дэвсгэрт багтана. Эзэн нь байвал савн байдаг буянтай нутаг гэж чухам энэ бизээ. Хэрвээ хэн нэгнийг байгуулсан гавьяаныхын төлөө нэхэн шагнадаг бол баатуу дорж яахаргүй тийм гавьяатай хүн. Сэтгүүлч бивээр тэр их хүнд ийм нэгэн дуу хөшөө басглаа. Бусдын буйнаарам болтолдгоо. Улсын баяр наадам болдог ороон болно. Урд уур нь гисгхийн аргагүй баатуу угслын адуу улс бүсийн наадамд ирдгээрэн л ирнэ. Яалтайч билээ дээ.